амьдралаас урган саналжтай ганц одоо туван бүрвдөр чилээд байгаа юм биш үү? Гурван өдөр дараалаад амраад ирчихээ унаад бүр сүр сонгуулийн ирс сүрхгүй л яхаа. Ирцгийг өндөр болгоё гэд итгэжүүлт энэ төр хийгээ явдаг шүү дээ. Тэгээд тэрний чинь нэг хэрэгсэл гэж бодоод энийг бас ярилцсан зүб бах оо. Одоо манайх болохгүй л энэ дэр завсарлага амсарлага авд юм уу? Тэгж жагаад энэ асуудлаа ярилцъё. Тэгэхгүй л ингээд нэг одоо үндсэн хувьд энэ тойрог морг гэл ингээд явж ирчээд нэг ийм асуудал дээр бол гацаад хэрэггүй бах. Хоёрдоор тэр ажлын хэсэг саяны тэр миний сонгочтой нэгдсэн жагсаалтаас гэдэг юм дээр хариултаа. Одоо тэгээ дараа нь биддэрт мөнгө байхгүй техник дутуу сүлжээ байсангүй энэ төр гэд юм яриад байна. Тэрийг нь би бас амаар нь протокол сонсомоор байна. За ойг хол дөр харуулах уу? Тодруулгаанд. За 82 дэлгэр наанд. Пүрвэгийн дэлгэр наанд. 23 тухайн гишүүний асуултанд хариулъя. 23 оны улсын төсвийн тодтоглоор манад бол санал тоолох төхөөрөмжийг нөхөж бүрдүүлэх алдах хэрэгслүүдтэй холбоотой асуудлыг шийдвүүлэхээр тодорхой хэмжээний их үсэр шийдж өгсөн. Тэр шийдж өгсөн их үсрийг бид нар ашиглаж худалдан авахлтыг хийж хуулийн дагуу нөхөн бүрдүүлтийг хийсэн. За 24 он одоо бид бүх техник хэрэгсэл тоног төхөөрөмж дагалдах хэрэгслүүдтэй бол өөрийнхөө худалдаа авдуусаад өөрийнхөө эскалац савнд бол байршуулсан. Одоо хяналт хийх, баталгаажуулах ийм ажил явагдчих. Тэгэхээр бид нар бол 24 оны сонгуульд бол одоо тойргийг ийм байдлаар зохион байгуулах, тэгээд эдгээр хороотуудын тоо нэмэгдэх, нийт сонгогчдын тоо нэмэгдэх гээд бүх хүчин зүйлүүдийг тооцсон. Тэгээд энэ асуудал дээр бол За 84 дэлгэр цагаан улсын бүртгэлийн дарга. За улсын бүртгэлийн театрын дарга дэлгэр цагаан тухайн гишүүний асуултанд хариулъя. За энэ сонгогчдын нэрийн жагсаалт үүлдэх, танилцуулах, хөргүүлэх хуулиар хүлээсэн чиг улсын бүртгэлийн байгууллагад байдаг. За Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт онцлог зохицуулалт дээр би 3 зүйл хэлмээр байна. За нэгдүгээрх нь таны яг асууж байгаа энэ сонгогчдын нэрийн жагсаалтын ил тод байдал хяналттай холбоотойгоор 2021-дүгээр маш тодорхой залт орсон байгаа. За юу гэхээр сонгуулийн ерөнхий оронд бүртгүүлсэн нам эвсэл, бие даагч, төрийн бус байгууллага сонгуулийн нэрийн жагсаалтыг үүлдэх энэ процесстой танилцах эрхтэй байгаа. Бүрдүүл сонгуулийн нэрийн жагсаалтыг ганц үүлдэх, танилцуулах, хөргүүлэх гэдэг маань өөрөө одоо энэ оноос, энэ сараас эхлээд сонгуулийн санал авах хөдөлгөх хүртэлх томоохон процесс байдаг. Ийм учраас энэ дээр бид нар ганцхан улсын бүртгэлийн За одоогийн зөвтөлөш. Би саяны саналтай холбогдуулаад